Монгол эх орны минь торгон хаймар Хөвсгөл аймаг Хөх сувдын оронд хөнг бүдэг нь хоршсон өгөөж баян намар цаг болж байна. Эрчим булнайн нуруудаас салбарлах хүдэр төмөр шиг хөрөн уулсын дундуур эдэр гол довтолж уулсын ингэрт ургасан тохом шиг ногоон ой шарлаж тойрон бүр туснууд нь шуудан үдээд эрэхгүй намар цаг өнгөн олжээ. Хүүтний амьсгал наашилж, үхүүрийн ам цаашаасан буцах цагаар хөдөө нутагт хин хөнгүйл өнөвлийн бэлтгэлдээн одооноос гарч, ургац баян уул талдаан үүц нөөцөөн бэлтгэхээр гүнжиж байна. Хөдөө нутагт хөгжил дэвшил төрөн орж, хүн зоны хэрэглээ хоттой хоршсон нь элтмэдр гэдэн. Улсын бүйдэд суух цэмцгэр суурингууд, Ус нутгийнхаан хаяа хязгаарыг эзэнтэй байлгаж буй игэл зон олон аж амьдралын эвэн олжээ. Хөдөөд шийдэл хайж яваа хүмүүстэй хөгжлөн өөрсдийнхөр тодорхойлох тэр нутгийнхны аж амьдрал дундуур явж аян замын богцоон яриа тэмдэглэлээр дүүргэснээн төлөвлөж байна. Сайн байцгааны үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз хөдөө орон нутагт ажиллаж байна. За ингээд бид улсын их хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатартай орон нутагт ажиллаж байх үеэр нь уулзж байна. Бид бол одоо хөдөөгийн хөгжлийн шийдэл энэ цаг үеийн асуудлаар товчхон ярилцах юм аа. Ингээд та сайн явж байна уу? Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Хөдөөгийн хөгжлийн шийдэл энэ хот хөдөөгийн ялгаа юу юм хөө байна вэ гэд. Эндээс бас яриагаа эхлэе. За хөдөөг хөгжүүлэх шийдлүүд бол тэж олон байна. Хот хөдөөгийн ялгаа гэхээсээ илүү хөдөө орон нутгийн одоо амьдарч байгаа хүмүүсийнхээ аж байдлыг сайжруулах, за хөдөө орон нутагт төрийн үйлчлэгийг одоо үр дүнтэй өргөх, оновчтой өргөх энэ шийдлүүд одоо хамгийн чухал байгаа даа. За сумдад одоо аймаг сумдад одоо ер нь бүхий л төвшөндөө пашин барилга барих нэн шаардлагатай төрийн үйлчлэг өргөх энэ тал руугаал одоо бодлого маань явж ирсэн л дээ. За үнэхээр ч одоо ард иргэдэд маань шаардлагатай зүйл бол сургууль, цэцэрлэг, одоо имлэг, за захиргааны багш гэдэг юм одоо ийм зүйлүүдэд төлхөө одоо хөрөнгө оруулж ирсэн хүчилүүдэд. Цаашид харин бид одоо хөдөөгийн хөгжлийг одоо шийдэх шийдлүүдийн нэг бол ард иргэдийнхээ амжилтгааг дэмжүүлэх энэ бодлоор одоо явах хэрэгтэй байна. За нөгөө төр бас энэ халамжаас илүү одоо энэ орлого руу явах. За ард иргэдийн өөрсдийгээ одоо хөгжүүлээд өрхийн орлогыг нэмэгдүүлэх энэ бодлого явах хэрэгтэй байна гэсэн юм одоо бодлого л одоо баримтлах зүйтэй гэж үзэж байгаа. Ер нь Монгол улстай халамж нэлээд байна л да. Тэгэхээр энэ хүмүүс ажил хийх сонирхол баг зүгээр одоо халамжаас тийм метрсээс олгож байгаа энэ мөнгөөр ингээ гол зогоогоод тийм амжиргаагаа авч яваад ингээ амьдраад байгаа. Энэ дээр ер нь цааштай яаж харж? Тэгээ халамжийн бодлого бол зөв оновчтой хүнээ олсон л байх хэрэгтэй. Ингээ хавтгараад ирэхээр ерөөхдөө сүлдээ ажил хийдэг хүн нь тун байх та. Одоо орон нутгаас сумдад ингээд ажиллаж явахт бол өдрийн 50,000 төгрөгөөр гэдэг юм уу 80,000 төгрөгөөр одоо ажиллах хүн олдохгүй байна гэдэг зүйлийг одоо нутгийн хэрэг ярьж штэ. Энэ бол одоо халамж хэвс хавтгаарсны одоо нэг илрэл. За үүний буруут нь бол мэдээж одоо бас улс төрчөж байгаа. Одоо бас энэ манай өнөөгийн тогтолцоо маань бас үнэлүү хөтлөөд байна л да. Ийм ч бас тодорхой зоригтой шийдэл хийж халамжаасаа илүү өрхийн амжигыг дэмжсэн ийм үйлдвэрлэлөө жижиг дунд үйлдвэрлэлөө дэмжсэн. За мөн аймагт бол одоо томоохон үйлдвэрүүдийг бий болгосон энэ бодлого явах хэрэгтэй болов уу гэж би бодож байгаа. Ер нь одоо Монгол улс хөгжиж гэж хөгжих шийдэл нь бол томоохон аж үйлдвэрчлэлт улсын хувьд бол. За яг орон нутгийнхаа хувьд бол жижиг дунд ийм үйлдвэрүүд хэрэгтэй байна. За сумдад бол нэг томоохон үйлдвэр байх хэрэгтэй гэж би боддог. Сумд одоо дор хаяж л одоо нэгээс хоёр нь томоохон үйлдвэр байж гэж үнийгээ дагаж ард иргэдийн маань амжилтаа сайжруулна. Яг өрхийн хэрэглээндээ очороо өрхийн үйлдвэрлэл гэдэг зүйлийг нэмэгдүүлж гэж иргэдийн маань орлого нэмэгдэнэ. За ичимцэн мал аж ахуйгаа хөгжүүлж гэж нэг малаас авах ашиг шимээ нэмэгдүүлж гэж
мөн бас орлого нэмэгдэх нь бэлчээрийн даац одоо өдөртсөн байгаа энэ нөхцөлд бол эрчимцэн мал аж ахуй хөдөө аж ахуй хөгжүүлэх зайлшгүй шаардлага байна. За мөн одоо газар тариалан хүнсний ногоогоо өөртөө тариалах, за ногоон тэжээл бус зүйлээ өөртөө бас тариалдаг болох энэ хөдөлмөр одоо эхлэх хин чиглэлүүгээр явна. Ер нь бол хөдөлмөр эхэлж ээж хөдөлмөр эхлэлтийг дэмжсэн бодлого нь одоо төлхөө явах хэрэгтэй гэж бодож Хүсэл аймагтай бол энэ чиглэлийн ажлуудыг эхлүүлээд байгаа. Бид нар монголчууд маань бэлчээрийн мал аж ахуйтай нүүдлийн соёлтой ард түмэн, тэгээд эрчимдсэн мал аж ахуй гэдээ ярихаар за энэ нүүдлийн соёл өргөжил мал аж ахуйтай харшлаач байгаа юм шиг. Агүй болохоор нөгөө ард иргэдийн амжиргаа өндрөвтэй юм шиг ингэж ойлгогддог. Зүгээр эрчимдсэн мал аж ахуй дээр Монголын онцлогтой ямар бодлого байж болох вэ? За бид яг бодит төсөлөлд юуны их харах хэвэл да одоо 70 сая мал одоо байна шүү дээ манай Монгол. За манай хүсэл аймгийн хэмжээлэгч одоо 5 сая 500 мянган мал байж байгаа шүү дээ. За бэлчээрийн даацаар үнэхээр өгөх байсан. За энээсээ болоод цаашдаа манай цөлжилт төрөсөөд за ард иргэд маань ч гэсэн үнийг өөрсдөө ойлгодог болсон. Улсын хурлаас бас энтэй албатай юу малын тоо толгойг тэгштгэн барих цаавлаг долбуудуулаад малын хөлийн татвар тогтоосон шүү дээ. Сум аймаг бүр одоо тгээс одоо 2000 бага энийг бол сум болгон өөрө тогтоогод балчит маань нуслаадын татвар төлөөд мал аж ахуйгаа эрчимжүүлэх нь чиглэлээр бас өөртөө хөлийн зөвшөөрөлт авч байгаа юм. Мал аж ахуйг одоо эрчимжүүлэх ашиг шимтэй өндөр шимтэй малыг одоо бий болгох шаардлага бол зайлшгүй байгаа. Энийгээ бол малчит маань бол өөртөө бас өсөж байгаа. Тийм учраас энэ өөрсдийнх нь одоо өсөж байгаа учраас эндэн тааруулсан юм бодлого үйл ажиллагаа хөтөлбөрүүдийг бид бас хэрэгжүүлж байгаа. Шинэ хөдөө төслгээд та ярьлаа тийм ээ. Тэр өнөөдөр цагт манай улс бол нүүдлийн соёл иргэншилтэй, бэлчээрийн мал аж ахуйтай ийм улс. Тэр орчин цагт хөдөө аж ахуйн үр бүтээмжийг нэмэгдүүлэх шинэ хөдөөг ер нь яаж бий болох юм бэ? Энэ дээр шийдэл бас юу байна? За шинэ хөдөө төслгээд одоо хурлаар бас лобби бүлгүүд, их хурлын гишүүдийн лобби бүлэг бий. Одоо Жи Батартны гишүүн, Тэмүүлэн гишүүн, тэгээ бидний нүлээдэн гишүүд нийлээд бас лобби бүлэг байгуулсан. За энэ бүлэг бол хөдөө аж ахуй одоо шинж чатна гарах малчтынхаа одоо өсөн хүлээж байгаа тэр эрчимсэн мал аж ахуй хөгжүүлэхтэн дэмжих тусалсан үзүүлэх юм одоо лобби бүлэг юм. За энэ чиглэлээр бас тодорхой хөтөлбөрүүд гарсан тэнд хэрэгжүүлж байгаа. Хүсэл аймагт чиний өдөө төслийн хүрээнд бид энэ ажлыг тариалан самаас эхэлж байгаа. Тэнд цөм сүрэг гээд одоо аймагтайгаа хамтраад за Гэрфорд гээд махны чиглэлийн одоо өндөр шимтэй хүр байдаг. За Сэлэнг үйлдвэр гээд манай эрдэмтдийн судлаачдын одоо 40 жилийн бас бүтээл юм Сэлэнг үйлдвэрийн хүр байна. Эдгэрийг одоо нутгшуулахын ажлыг бол зохион байгуулж хийж байна. За Сэлэнг аймаг цөм сүрэг гээд байгуулсан. Энэ маань бол малчит маань нэлийг сонирхож одоо гайгүй сайхан хүлээж авч байгаа. За энэ бол тоо толгоогоор хөөцөлдөх биш, нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлж байгаа. За Монгол өхөрсөл та жишиж үзэх юм бол 150 орчим одоо килограммаар илүү байгаа учраас малчит маань энэ одоо илүү энэ чиглэлд явах тооны төлөө биш, харин илүү чанарын төлөө явах юм нөхцөл бүрдэж байгаа гэж бодож байна. Шинэ хөдөө төсөл бол Монгол орны нийлээд аймагт хэрэгжиж байгаа. Ялангуяа төвийн бүс юм байлээ. Юу өөр одоо Хөвсгөл аймгийн хэмжээнд гэвэл шинэ хөдөө төслөөр одоо ямар хөвөл ажиллагаа явуулж болох вэ? Ард иргэд өөрсдөө малчит хөдөлмөрч юу гэлээ сонирхож байна. За иргэд маань бол одоо хүнсний ногоо, за энэ ногоон төжилж байгаа хүч төжилүүдийг энэ тариалах энэ тунд техникийн тунд хөрөмжийг дэг одоо хангаж өгөхөд дэмжлэг үзүүлэхийг л одоо өсөж байгаа. Хэдийгээр одоо ард иргэд өөрсдөө хэрэгцээ хангаж тариалж одоо байгаа боловч өндөн төрийн дэмжлэг зайлшгүй шаардлагатай байна. Ингэх юм бол одоо өвлө өнтөд авах боломж нь байна. Хүнсний ногоогоор өөрсдөг хямдтай хангахын боломж нь байгаа учраас төрийн дэмжлэг одоо зайлшгүй шаардлагатай гэж үзэж бас шинэ хөдөө төсөлтөө үнийг бас оруулсан байгаа. Мөн одоо малын түүхийд үдийг босруулахт нь дэмжлэг үзүүлэхгүй. Түүхийн үнэ одоо төдийлөн сайн биш байгаа талууд болоод малчтын маань одоо амжиргааны яг бол их өсрүүд одоо том байгаа даа. Үүнтэй холбогдлоод түүхийд болсруулдаг олон туршлагууд байна л да. За арьс шир нхийг одоо сууж илтж байгаа, хэрэглэж байгаа одоо жижиг үйлдвэрүүд байна. Үүнийг нь одоо дэмжиж оруулж ирээ. За түүнчлэн энэ малын одоо дайвар бүтээгдэхүүнийг ч гэсэн болсруулах юм үйлдвэр байгуулах хүсэлтүүдийг бас тавьж байгаа. Энэ бол одоо их чухал юм байна гэж. Одоо малын дайвар бүтээгдэхүүн гэж ярьдаг
зүйлийг бол манайхан ч одоо ашиглахаа байгаад одоо хаяад байна гэж одоо их хүмүүс хэмцэж яриад байгаа шүү дээ. Тэгээ мөнийг одоо ашигладаг дайвар бүтээгдэхүүн одоо үлрэг оруулж ашиглах нь зүйтэй байна гэж үзэж бас энэ талаар одоо судалгаа хийж байна. Энэ шинэ төслийн хөрөнд оруулж ирэх гэж бодож байгаа. Ер нь л одоо малаас гарч байгаа энэ гарч байгаа зүйлүүдийг бүрэн дүрэн ашиглах юм өөрөө иргэд маань орлого олох энэ боломжийг л одоо бид нэрэл хэлж энэ судалгаа хийж шинэ төслөлт хамруулж байгаа. Манай Хөсөл аймагт бол бас энэ одоо зөгийн бал таах чиглэлээр бол бас нэлээд сонирхолтой байгаа зүгийн маллахын төлөө сонирхол байгаа. Энийг нь бас бид нар дэмжиж тодорхой сумдад энэ зүгийн бүлүүдийг бас тарааж өгсөн. Энэ маань л их үр дүнтэй ажил болж байгаа. Ер нь аливаа төсөл гэдэг бол санхүүжилттэй их үр дүнтэй юм байх ёстой гэдэг байх л та. Тухайлбал одоо ингээд шинэ хөдөө төсөл хөдөө орон нутгад Танай аймгийн сумдад ингээд хэрэгжихэд ямар хөө өртөг зардалаар хэрэгжих үү? Эрхэн эдийн засгийн үр өгөөж өгөх бол миний хувьд бол өмнө нэг хөсөл хөгжүүлсэн гэдэг энэ сангаараа дамжуулаад олон нас төвтэй дэмжлэгээр энийг бол хийж эхэлсэн байсан ажил. За одоо бол арай энийг өргөжүүлээд за улсын блод энэ аймгийнхаа нөхдөдтэй хамтран зохион байгуулж одоо хийж байгаа. Илүү одоо өргөн хүрээтэй болгож аль болох хүртээмжтэй болохын тулд ингэ хийж байгаа юм. Яг тодорхой жил бүр тодорхой улсын төсөвлөс тодорхой зөвлөдөд тавиад за аймаг маань бас өөрсдийнхөө болцоонд дээрээс тодорхой хөрөнгө мөнгийг бас гаргана. За сумд маань бас энэ төслийг дэмжиж одоо бидний нэгэн тоотой бий болгосон энэ хөтөлбөрт хамрагдаж орж ирэхтэй тодорхой бас төсвийн боломж бас гарч ирсэн. Нөгөө малын хөлийн татвар сум болгонд бас тодорхой хэмжээ одоо цугларч байгаа. За энийг бас яг эргээд малчтай маань энийг чимсэн мал ажих уу. За энэ өөрсдийнх нь одоо өөрсдийнхээ үйл ажиллагаанд чиглэсэн энэ зардалд одоо зарцуулах юм хуулийн заалттай. Ийм болохоор энэ төсөл маань бол нэлээд өргөн хүрээнд хамарч одоо ард иргэдэд маань хүсэн хүлээж байгаа үр дүн гарна гэж итгэж байгаа юм. За бид бол одоо хот хөдөөгийн ялгааг арилгнаа гэдэг их олон жил ярьж байгаа маа. Тэгэхээр яг ялгаа нь юун дээрээ байна? Хөдөө орон нутагт одоо орчин үеийн техник технологи хэр нэвтэрч байна? За наад зах нь одоо сүлжээгүү гэдэг юм уу? Интернет холбогдоогүй тийм баг алсагдмал бүс нутгууд одоо хэр үлдсэн бол? За ер нь бол Хөсөл аймгийн хувьд бол ер нь бүрэн шилэн кабель одоо бүрэн одоо хангагдсан байгаа. За одоо шилэн кабельд одоо хаврагдаж чадаагүй байсан сүүлийн 3 сум нь өнгөрсөн 4 жилд одоо хамрагдсан байх шээ те. За шилэн кабель бол бүгд оршиж байгаа. Түүнээс гадна өөрөн холбооны сүлжээг бол одоо ээлж дараатаар алслагдсан бүс нутагт тавьж байна. За ер нь бол сүлжээ бол нэг хангалттай болсон. Гэтэ цөөнгүү газар бол сүлжээг болоод бий. За үүний шийдэл нь бол одоо 4G технологи буюу одоо интернет тийм технологиор одоо шийдэх шийдлүүдийг л одоо бид хайгаад нэг нь хийгээд яваад байгаа юм. За ер нь бол яг хөгжил бөгөөд хүмүүсийн амжиргааны төвшинг одоо үнэлэх хөндлөмж бол бас янз янз байж болно гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ Монгол улсын хувьд бол амжиргааны төвшингээд үнэлээд үзэхээр нийтдээ 4 сая 100 мянган гар утас байна. Одоо дугаар ашиглаж байна. Үүний 2 сая 800 мянган ухаалаг утас байна. За сая 100 мянга орчим одоо тээврийн хэсэл автомашин байна тийм ээ. За жил болгон 70 мянгаар одоо ингэ нэмэгдэж байгаа шээ те. За эдгээрээс нэгэд үзэх юм бол бас амжиргааны төвшин бас нэлээ амжиргаа төвшин одоо хэрхэн үнэлэх вэ гэдгээс хамаарч шээ. Тэгээ хөдөө орон нутгад яг хөө ажил амьдралын хувьд амаргүй зүйлүүд олон байгаа ч гэсэн ард үеийн манд амьдрал бол бас тогтмол өсөж байгаа л гэж би бас харж байгаа. За ингээд бас одоо өдий цаг үе бол намрын сар дундаасаа хэлтрээд нэлээс ирүү орсон байна. Өвөлжлөлтийн бэлтгэл ажилтай та бас танилцж байгаа бах. Ер нь одоо орон нутагт ямархуу амар болж байх шиг байна. За зун бол ер нь оройд нь явлааг сайхан зун боллоо. Намар бас сайхан алгар сайхан намруулж байна. Яг ус ихтэй жил юм. Гэтэ энэ нутгийн одоо хөштө ярьж байгаар за сагуурын одоо прогнозоос үзэхэд бол тахайг бас сайхан жил сайхан өвөл болох гэж бодож байна. Гэтэ үйлчлэлтийн бэлтгэлийг бол манайхан бас нэг үе утдаг сайхан сайтар хангадаг бол энэ жил хадлан сайн ургасан байна. За ихэд маань бас н ноон тийжэл босоод энэ тийжэлүүдээ бас сайн сайн тариалсан байна. За ингээд үзэхэд бол үйлчлэлтийн бэлтгэл бас би гайгүй сайхан хангагдсан болоо. За малчит маань бол өнтөө сайхан энэ өвлөд авах хаа гэж бодож байна. За баярлалаа. Өвсгөл аймаг уулус хөндлөсөн их газрын барта дунд 24 сум суурьнтай том айл. Үүний яг тал хуваар нь буюу нутгийн зүүн болоод өмнөд хэсгийн 12 сумдаар бид зорин орж
аж ахуйн онцлог, ажил үйлстэй нь нарийн танилцсан билээ. Альва нутаг орны уур амьсгал газар зүйн онцлог тохирсон аж ахуйг эрхлэх нь эдийн засгийн үүрэг гэж алсын хараага харсан ухаалаг шийдэл юм. Тухайлбал Хөмсгөл аймгийн зүүн бүсийн таван суманд үхэр сүрэг түлхүү өсөн үржиж газар тариалангийн бүс нутаг нэмэгдснээр голлох аж ахуйн болоод байна. Тиймээс нутгийн монгол үхрийн үйлдвэрлэх байдал чанарыг сайжруулах зорилгоор шинэ хөдөө хөмсгөл төсөл энэ үс нутагт цөм сүргийн үржилийн аж ахуйг байгуулснаар нээлттэй хийлээ. Би бол хуучин өнө Алтай үлдэрийн юу та малтай байгаа одоо сүүний чиглэлээ. Тэгээд одоо энэ бол махны чиглэлийн юм билэ. Тэгэхээр би одоо сүүний мах сүүний чиглэлээр ингэж ер нь үржүүлээ. Дарамчгүй мах сүүний хийгээ ингээд хооронд нь холжчих биш. Тус тустай л үржүүлээ л гэж бодож байна. Одоо Монгол үхэр бол ер нь хилийн жингийн гарцсан хойд бол хичнээн сайхан тэжээлээч гэсэн гарч чаддгүй л дээ. А тэгээд ингэ эрчимдсэн ингээд хагас тэжээлтэй болгоод эрэхтэй зэргүүл өсөлт нь бол хамаагүй өөр байдаг юм билээ. Хуучин би одоо сангаалж явах гэж байхад бол зах зохыг үзэж ийсэн юм. Тэгээд тэрнээс хойш үйлдвэр ухсаагаа сайжруулна гэж явсаар аваад Алтай үүтэй болоод тэгээ харин одоо энэ их хурлын гишүүн Мөнхбаатар гишүүн харин ийм бидэнд махны чиглэлийн юм бухацарч өгсөнд их баяртай л байна. Одоо энэ чинь бол өчнөө тэжээл мэжээл тусгай юм бол их шаардсан шүү дээ. Монгол ухтай адилгүй. Одоо тусгай тэжээлд орцын норм тэжээлтэй тусгай одоо юмаа тэжээдэг ийм байжээж бидэнд үр ашиг өгөхөөс биш зүгээр одоо нэг монгол үхэртэй адилхан хээрийн бэлчээрт явуулаад ингэж явах юм бол бидэнд төр тийг ашиг шимээ өгч чадахгүй айг бол үхэлт ч мэднэ. Би өөрөө одоо нэг суурь малгайтай тийм үхэртэй байдаг болохон дэр энэ дээр үл ерөөсө санаа зовхгүй байна. Тэгээд одоо ямар ч байсан үгүй наандаж нэг 2 жил болоод дараагийнхаа хүнд өгөх байх л гэж бодож байна. Аа аль эсвэл нэг бол одоо төлөөр нь юм уу цааш нь бас дамжуулж өгч бас болно. Энэ цаашид авч явна гэдэг бол маш том хариуцлага байна. А тэр зүуднээсээ бид нар сая энэ оны төсвийн татгалаараа яг одоо энэ цөм сүрэг дээр зориулж одоо цөм сүргийн малчтын одоо цалин тийм ээ бусад одоо им тариа тижэл үүс тижэл гэдэг энэ бүгдэн дээр нь бид нар сая одоо төсвийн татгалаар мөнгө баталсан байна. Тэгээд хоёр малчин авна. За тэр хоёр малчин дээр маллагдана. А 80 тугалтай өнө 4 цэвэр репорт бухан тэнд маллагдах юм. Тэгээд тэндээс гарч байгаа цөм сүргээ бусад одоо энэ төсөлд энэ удаа хамрагдаагүй сумдууд болон одоо айл өрхүүдэд хамруулах тийм л бодлого барьж байгаа. А тэгэхээр энэ дээр яаж ажиллах вэ гэхээр манай хөдөөж хон газар гол нь хариуцж ажиллах юм. Тэгээд хөдөөж хон газар одоо малын одоо эмчилгээ за мөн одоо тэрийг өсгөхөд одоо нөгөө мэрэгжлийн талаас одоо бүх зүйлүүдийг хариуцаад ингэж ажиллана. Тэгэхээр бол энэ дээр аймаг орнуутгийн одоо удирдлагуудын зүгээс аймгийн зүгээс бол маш сайн анхаарал тавьж байгаа. Одоо махны чиглэлийн гэрпорт үйлдвэрийн одоо өхрийг сая 80 тугалтай өнөөний хамт энд тариалан суманд цөм сүргээ байгуулж байна. За ингээд цаашид бол энд тоог нэмэгдүүлээд өсгөж өрчүүлээд ийм үржлийн ухаа одоо бохнуудыг бол бусад сумдад тараах юм зорилготой юм. За түүнээс гадна энэ зүүн үсэн энэ таван суманд бас энэ салин үйлдвэрээ бох гэрпорт за мөн одоо нэгдүгээр одоо үе гэж ярьдаг 75% та ийм ухуудыг бас гартуулан өгч байгаа юм. За эдгээр нь бол нэг балаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, ичмсэн малж хог одоо хөгжүүлэхэд тодорхой хог нэмэр оруулах хаа гэж бодож байгаа. Анхнаасаа бол яг ингээд нэг тодорхой сум одоо тодорхой бүсийг төшөглөд явуу. Цаашдаа бүх сумдад хэрэгжих юм. Манай аймаг бол одоо 24 сумтай. Бүгдэнд нь энэ төсөл өргөж яваас хүргэж ардаг гэдэг маань даагаар очно гэж одоо хэлж байна. Одоо нэг балаас үрчж байгаа ашиг бол одоо хангалттай биш байгаа даа. Одоо баг байгаа гэдэг. Тэс мөчлө тоо толгоо их байгаа даа. Ийм учраас нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх юм зорилготой. За энэ гэшфорт үлдрийн одоо өхөр бол нас бид өссөн тохиолдолд бол нэг 100-аас 150 кг илүү байгаа шүү дээ Монгол өхрөөсөө тийм ээ. Тэгээ бодохоор одоо ард иргэдэд маань үрдөнтэй өрхийн орлогыг бас нэмэгдүүлэх нэг өчн зүйл гэж одоо хараад байна. Өвсгөл аймгийн зүүн бүсийн трайлан чандмын өндөр их уул цагаан үүр Эрдэнэ улган сумдын малчтад Монгол орн шалгарсан сэлэнг үйлдвэрийн 50 бух
махны чиглэлийн Грэпфорд үлдрийн F1 буюу 1-р үеийн эрлиц 20 хэлтүүлэгч эцэг балыг түрээсээр эзэмших нөхцөлтэйгээр инхөө өгч байна. Эдгээр малыг халдвар хамгааллын дэглэм барьж, эрүүл бүст 14 хоногийн хугацаатайгаар бэлчээрлүүлж, вакцинд хамруулжээ. Малчхуугаан эрчимжүүлэхийн эцсийн зорилго нь Монгол малын чанар, айл өрхийн бүтээнч, үр ашгийг дээшлүүлэхэд оршино. Үүний үр дүнч гарсаар байна. Тухайлбал Хөвсгөл нутгийнхаа хөвч тайг, уулхад, ус холын эмч шидийг илэрхийлэх эрчмийн хар яман тэртээх 1986 онд шилмэл омог улам батлагдж байсан бол 2017 онд үүлдэр болсон нь Эдийн засгийн бодит үр ашхаан өгчвэйг үнэлсэн шинжлэх ухаанч үнэлэмж юм. Эрчмийн ар яманы гол ус нутаг болсон Төмөр Улаг сумын малчид энэ жил зөвхөн ноолуураас 7.5 тэрбум төгрөгийн цэвэр ашгийг олсон байна. Хөвсгөл аймгийн эрчмийн нурууны салбар улс за энэ бүгсийн голын айс авд Хөвсгөл аймгийн Төмөр Улаг сум оршдог энэ сум бол Монгол даяар эрчмийн хар ямаа гэдэг Монгол малын үлдэр омгороо бол алдартай. Тэг өнгөрсөн жил энэ цардахлын нөхцөл байдлын үед энэ сумын малчид удирдлагууд халдварт өвчин судлалын үндэсний төвд өндөр ашиг шимтэй шимт хийжэл сайтай тэр махын одоо хандвалж хар ямаага билгөөржсэн санаж ингээд энэ орон нутгийн удирдлагтай уулзах байна. За сайн байна уу? Сайн байна уу? За нийт телевиз үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргье. За Хөвсгөл аймгийн Төмөр Улаг сум эрчмийн нурууны салбар ус бүхсийн гол дагаа энэ жил зон зоочлох сайхан болсон гэж сайхан намруулж байна. За тийм ээ манай төмөр улагчид бол бас эртээр үеэсээ эрчмийн ямаа хар ямаа гэдэг ямааг одоо өсгөж үржүүлж ингэж ирсэн. Ингээд нутгийн одоо өндөр шимтэй ямаагаа бид нар бас олон зуун жил өсгөж байгаа. Тэгээд энэ эрчим үлдрийн ямаа маань бол бас Хөвсгөл аймгийнхаа хэмжээнд нэлээд өргөн хэмжээнд тархсан байгалийн одоо бэрхшээлийг даван туулгах өндөр чадвартай одоо өндөр шимтэй ийм ямаа гэдэг юм аа. Уламжлалт ангаах ухаанд энэ хар ямааны их тодтолтой бас ийм өөрийн гэсэн эмчилгээний онцлог хоол хүнсний талын эмчилгээ гарч ирж байна. Энэ дээр орон нутгийн удирдлагын судалгаа гэдэг юм уу эсвэл гадны төвтний эрдэмтдийн одоо судалгаа санал бодол байдгүй. За хар өнгө гэдэг маань өөрөө бас энэ байгалийн одоо нарны элчиг бас бидээ сайн татдаг. Тэрнээс гадна ямаа гэдэг маань бас энэ бэлчээрийн одоо өвсний дээжийг одоо ингэ сорсож яддаг. Эми маш олон эми орон бол яддаг ийм амт гэж болол одоо хүмүүс эрдэмтд ярьдаг. Тэгээд одоо манай сумын одоо гартаа бизнесмэнүүд бас энэ чиглэлээр судалгаа шинжилгээний ажлууд хийгээд эхнийхээ одоо бэлтгэлүүдийг гаргаад ингээд тавьж байна. Ер нь бол цөм сүргийг одоо бүрдүүлж энэ дээрээ одоо тэр хэлтүүлэгч малыг бэлдэх сум орон нутгийнхаа одоо бүх хэлтүүлэгчийг одоо сум орон нутгийнхаа одоо энэ үнд байлгаж тийм ээ одоо тэр чим үлдрийнхаа ямааны одоо хар зүсийг за одоо босод одоо тэр ноолурын микро манай эрчим үлдрийн ямааны одоо үлдэр баталгааж болсон хамгийн гол үзүүлэлт бол тэр ноолурын нарийн буюу микроны асуудал байдаг. Тэгэхээр энэ микрого бас нарийнхан юм нарийн хэмжээнд нь авч явах ийм бодлого чиглэлүүдийг бол барьж ажиллаж байгаа. Дэлгэр мөрний үзмжит хөвөнд ярайх мөрөн хотын бараа. Хөвсгөл аймгийн мөрөн хот сүүлийн 10-р жилд эрчимтэй хаяат хэлж 50 орчим мянган хүн ам тайвалж улсын хэмжээнд дөрөвт орох томоохон сүршлийн бүс нутаг болоод байна. Хүн амын нэгтшил барилга байгууламж нэмэгдхийн хэрээр энэ хотын цэвэрлэх байгууламж асар хүнд нөхцөлд ажиллаж байсан юм. Харин энэ онд Азийн хөгжлийн банк Монгол улсын засгийн газар хамтран хэрэгжүүлж буй төслийн хүрээнд 9.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн био цэвэрлэгээний бүрэн автомат байгууламж ашиглалтанд орлоо. Өөрөөр хэлбэл мөрөн хот одоогийнхоос 3 дахин тэлэх суурь дэд бүтцээн ийхүү бүрдүүлээд байна. За энэ байгууламж ашиглалтанд орсноор мөрөн хотод хөрөнгө тэлэх боломжийг бий болгож байна. Нэгдүгээрт За шинээр барилгажилт бий болох боломжийг бий болгож байна. Хоёрдугаар жижиг дунд үйлдвэр аж үйлдвэрчлэлт бий болох үндсийг бас тавьж байна. Хот болон хөгжих үндсийг тавьж байна гэж бас ойлгож байна. Нөгөө төр энэ 13 дугаар хороо бол одоо хуучин зөвлөх байгууламж нь
үнэт уужирсан ачаалал илүү байсанс болоод 70-уд нь сэтрээд энд догм амьдрахад их тун амраг болсон байсан. За энэ асуудлыг бас мөн шидэж байгаа иргэд маань ая тухтай амьдрахын бодит боломж бас бий болсон. За ер нь бол энэ одоо Хөсгөл аймагт хийгдэж байгаа дид үтцийн хөрөнгө оруулалтууд манай Хөсгөл аймгийн хөгжлийн бас томоохон үндэс болно гэж бодож байгаа. Хүн амын хоц өрн газрын цэвэр усны ангамж болон ариутгах татвар манай салбарт хариулагддаг. 1967 онд аймгийн төвөд болон Улаанбаатар дархан эрдэнэт ийгсэн энэ цэвэрлэх байгууллагууд үндэ цаг үеэ одоо дагаж шинжлэхдэх шаардлагатай байсан. Өнгөрсөн 3 жилээс эхлээд Монгол Улсын Засгийн газар Азийн хөгжлийн банкны Монгол 3388 төслийн хүрээнд 9 аймгийн бид нар шийдэж байна. 5 аймаг нь ашиглалтанд орлоо. За одоо 4 аймаг тухай ашиглалтанд орно. Бас 2 томсон буюу Хужирт, Өрөн аймаг Хужирт, Сүм Эрдэнэлээ, Дундгов Эрдэнэлээд бас хийж байгаа. За Тоошин засгийн газраар бас 5 аймаг хийгдэнэ. Ингээд бол ер нь ирэх 3 жил ихэд Монгол улсад аймаг сухат суурин газрын бүх цэвэрлэх байгууллагууд шинжлэгдэж ашиглалтанд орж байгаа юм аа. За эхний одоо энэ механик цэвэрлэгээний хэсэг бол орж ирж байгаа бохир усыг татчих аваа дотор нь одоо хөвж байгаа том хог юмнуудын шүүж авдаг. Дараа нь биологи цэвэрлэгээний хэсгээ том дайнлуугаар оруулаад энэ биологийн одоо цэвэрлэгээний үйл ажиллагаа, бүрэн цэвэрлэгээний үйл ажиллагаа явдаг. Энэ нь бол дотор байж орж ирж байгаа усад агаараар үлээж, бочгнуулж ажиж, биологийн нөгөө үржүүлж байгаа юм амьтд байдаг. Шимэгч, мэрэгч амьтд. Энэ амьтд тэрэ дамжуулаад одоогийн байдлаар 70 орчим хувьтай цэвэрлэгээ явуулж байгаа. Энэ цэвэрлэх боломжоосаа нэг хэсгийг цэвэрлсэн усаа шууд ноцоосороо одоо бол шорон картанд шахаж байна. За үүнхээр бүрэн цэвэрлээд ирэх юм бол яг л дэлгэр мөрөн гол руу шахна. Усаа цэвэрлсэн 95% цэвэрлсэн усаа шахна. Ус хэдийн хэмжээний ус ирж ирэв яа цэвэрлэх вэ? Аль ноцоосоо аль юугаа ажиллуулах уу гэдгийг бүгдийг нь автоматар удирддаг юм бүрэн автомат. Тэгэхээр байгальд ээлтэй ногоон байгууламж юм байна. Нутгийн иргэдийн ая тухтай амьдрах боломж өдөөгийн хөгжлийн гарт сууд сэтгэл зүтгэлтэй хүнд шийтгэхэд тэмч хүндрэлтэй асуудал биш юм. Энэ мэтчлэн сүүлийн 5 жилийн хугацаанд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх зорилт бүхий 37 барилга байгууламж баригдаж болсныг тэр бүр дурдах боломжгүй билээ. Өдөөгийн шийдэл нэвтрүүлэгт Өвсгөл аймагт хэрэгжиж буй төр засгийн үйлчлэг төсөл хөтөлбөрүүдээс цөөн хэдийг нь онцлох төдий хүргэлээ. Өдөө хотын ялгамж ярилж сум суурин газрууд хөгжлөөрөн уралдах цаг нэгэнт иржээ.